хурлын дарга хэмгшүүдээ. Улс орноо хөгжүүлэх бүтээн байгуулах үүсэл гарамга хүүнэмэр оруулсан ахмадуудын алдар гавьяаг төрсгөөс үнэлэн нийгмийн даатгал халамжийн сангаас олгож байгаа тэтгэр тэтгэмжээс гадна нэмэгдэл олгодог хууль 2008 онд батлагдаад хэрэгжиж байна. 2008 онд улсын хурлаас батлсан Монгол улсын баатар хөдөлмөрийн баатар Ардын болон Гавьяа Цолтон Ахмад Настанд төрөөс олох нэмэгдлийн тухай хуульд заасан алдар цолтой Ахмад Настанд олох нэмэгдлийн хэмжээг их хурлын 2008 оны 33 дугаар тогтоолоор батлан хэрэгжүүлж байна. Энэ арга хэмжээд 2006 оны онд нийт алдар цолтон 2440 Ахмад Настан хамрагдаж 4.5 тэрбум төгрөгийг улсын төсвөөс зарцуулсан байна. Ахмадуудын алдар гавьяаг үнэлэн төрөөс үзүүлж байгаа хүндэтгэл тусламжийг олгох харилцааг зохицуулсан алдар цолтой Ахмад Настан төрөөс нэмэгдэл хөнгөлөлт тоглох тухай хуулийг улсын хурал 2017 оны 2 дугаар сарын 2-ний өдрийн хуралдаанаар шинчилэн батлсан. Тус хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1 дэх хэсэгт алдар цолтой Ахмад Настанд сар бүр олох нэмэгдлийн хэмжээг засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын хурал тогтоохоор хуульчилсан. Иймд энэхүү хуульд нийцүүлэн алдар цолтой Ахмад Настанд төрөөс олох нэмэгдлийн хэмжээг тогтоосон улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан хэлэлцүүлж байна. Тогтоолын төсөлд сар бүр нэмэгдлийг Монгол улсын баатар хөдөлмөрийн баатар Ахмад Дайчин Ардын цолтон Ахмад Настан сар бүр 200 мянган төгрөг, Монгол улсын төрийн шагналт төрийн соёрхолт Гавьяа Цолтон улсын удаарник хувьсгал тэмцлийн Ахмад зүтгэлтэн Монгол улсын үндсэн хуулийг хэлэлцэж батлсан ардын хурлын депутат улсын мах хурлын гишүүн Ахмад Настан сар бүр 150 мянган төгрөгийн нэмэгдэл олгохоор тусгасан. Энэ тогтоол батлагдсанаар дээрх алдар цолтон Ахмад Настануудад олгох мөнгөн тусламжийн хэмжээ буурахгүй бөгөөд одоогийн олгож байгаа хэмжээгээр олгох юм а. Батлагдсан 2018 онд улсын төсөвт 5 тэрбум төгрөгийн их үсрийг энэ нэмэгдэл зориулан батлсан болно. Улсын хурлын гишүүдээ энэхүү тогтоолын төслийг хилцсэн дэмжиж өхийг хүсэж байна. Баярлалаа.